Яг ер нь ингээд нөгөө нэг шинэ 18 нас би хүрээд надад юу бодож ирсэн бэ гэхээр ингээд насан туршлээ. Эрэгтэй хүмүүсийн хувьд гэх юм бол Монгол улсад дэлхийд дээр бас яг ямар ямар байдгийг мэдэхгүй хэлцээдэлгүй баг. Гэхдээ Монголчууд бидний дунд бол 18 нас хүрээл хүүхдүүд ялангуяа залуучуудын хувьд гэх юм бол эрчүүдийн хувьд гэх юм бол цэрэгт явна гэсэн тийм бодол өөрөө ирэхгүй бас төрдийм болов уу гэж нэг талаараа би боддог. Тэгэхээр бид хоёрын ярилцах гээд байгаа сэдв маань юу вэ гэхээр өнөөдөр бас яг энэ сэдв зэрэгтэй холбоотой. Тий. Аа тэгээд нөгөө Монгол улсад бол бас дэлхийн олон орн дондоох Монгол улсад бол зэрэгт татагдах за зэрэгт явах гэдэг ойлголт бол сүүлийн жилүүдэд харьцангуй бас жоохон басаад байгаа мүү гэсэн хандлага харагдаад байгаа. За олон улсын хэмжээнд бол Солонгос жишээлхиим бол одоо K-pop одноор нь жүжигчтэн ч гэсэн хүртэл зэрэгт заавал явдаг явахгүй бол одоо яг энэ хуулиараа хориотой гэдэг утгаараа заавал явдаг. Аа за харин манай студид бас яг цэргийн албаныхаа ажлын үргийг маш хариуцлагатайгаар гүйцэтгээд ирсэн бас зочид хүрэлцэн иржээ. За манай студид Хилийн цэргийн 252 дугаар ангийн ахлах төрүүч Төвшин Жаргал. За Хилийн цэргийн 252 дугаар ангийн дид төрүүч Мөх Төрнар хүрэлцэн иржээ. За өглөө нэмдэг. Ой энэ бүр та хоёр бүр яг бүр нөө нэгэнд сурцсан байна тий. Энэ бол яг л Заавал нэг дуурд гарнаа нэг би гэж хэлдэг. Аа. Маш. Тэгвэл хүртэл асуултаа одоо дандаа тэгж ирнэ. Төвшин жаргал. За ямар ч юуны төрөнд тойроороо бас бахархаж чинь ер нь Монголын мянган мянган залуучууд бол мэдээж ирс зэргийн албаа бол нэр төртөөгөр хамгаалаад халагдаад ирсэн болов уу гэж байна. За ер нь хизээ цэрэгт анх явсан талаар бас бид нарт дурсамж сайхан эргээд ярихгүй. За битөрийн үүд хэм бол 2018 оны 2 дугаар хэлчэр боيو. Одоо өнгөрсөн оны 2018 оны 10 сарын 18-ны өдөр үүдий тийм шүү дээ. Тэг яг үүдий. Тэг нэг жил. Тэг яг одоо бас ингээд нэг жил өнгөрсөн байна. Тэгэд сая бол одоо ингээд 2 хоногийн өмнө л халагдчихжээ гэж байна. Тий. За тэгэд сэтгэлээр нь ямар байна? Альпасан сэтгэл бол мэдээж маш өндөр байна. Тэгэд бүхэн жилиг ингээд эргүүлээд бодох юм бол маш хэцүү сурсан. Найс төгтөө болсон мэдээж амьдралынхаа одоо яг хамгийн том одоо дурсамжийг л өөртөө үлдээсэн юм болоо гэж бодлоо. Хоёр үед бас одоо шинэ нэг анги шүү дээ. Мөнхтөр бас хэлэхгүй. Нэг ангид байх. Дээрээс нь танаа ангийн өөрийн бас онцлог нь юу вэ? Манай ангийн онцлог бол манай анги бол Монгол улстай хилтэй ганц байдаг хилийн инженер анги. Хилээр ингээ тойрч үүр гүйцэтгэдэг. Хилийн торон шугам тэгээ илүү юунууд өндөр цамхаг. Өндөр цамхагуд, харуулын цамхагуд. Харуулын цамхаг. Явуулын харуулын байр гэдэг. Монцлог нь бол тийм ганцлаа байгаа Монголдо. Их зүйл одоо суралцахаас гадна их сайхан дурсамжийг бүтээсэн байна. Бас их сонирхолтой нэг жил өнгөрсөн баха гэж бодож байна. Тэгээд тоорийн хувьд одоо яг цэрэгт татагдах насан дээрээ шууд шийдвэр гаргаад явчихв. Эсвэл сүүлийн үед одоо залуучуудыг хараад хахад цэрэгт татлах эхлэнгүүт одоо таньдаг мэддэгээрээ дамжуулаад явахгүй байх ч юм уу. Эсвэл одоо хоошлуулад байх юм тохиолдод ер нь нэлээх байгаад идэл та. Тэгэхээр Интер. А миний хөдлөхөр яг өөр явна гэсэн бодолтой байсан. Тэгээд их сургуулаа төгсөө заавал хийх зүйлсүүд яг баг хамгийн нэгдүгээрт нь байсан гэж хэлж байна. Тэгээд би их сургуулаа төгсөөд шууд яг 10 сард нь цэрэгт явсан. Тэгээд юу нөөрх хүсэл мөрөөдлөөр хүсэл зориг болгож яг явсан болохоор надад бол тэнд байсан бүх зүйлүүд ингээл ихэд өөрөө бид айцлан тийм сонирхолтой байсан. Нийт бас яг өөрөө хүсэлтэй явсан. Бас төвшин жаргалтай адилхан дээд сургуулаа төгсчөөд хаврын төгсчөөд намрын шууд хүлээсээр байгаа л тэгэл яваал. Их урт төстэй байсан. Тэгэл яг анхны дурсамж бол их урт төсөө шууд хусуулж их тэр бол хэвгүү гэхдээ бас толгой их сэрэг хөнгөн бас. Нэг малгайгаас хөөд үзүүлж болох уу? За ямар юм. Одоо л яг тэр. Бага ургацсан. Харин жоох ургацсан. За энэ артлын зурган дээр ямар зураг вэ? За энэ болохоор яг манай 3 дугаар салааны зураг юм. Би өөрөө яг салааны орлогч нь байгаа ч юм. Гэхдээ суулт хүртэл шал ондоо. Суулт хүртэл ондоо инээх бүр нүүр дүр инээх. Чи салаа орлогч чи өөрөө сандлаа тавиад голдоо суугаад аа хүндлээд гэсэн ба. Тэгээд манай мөхтөр маань яг миний баруун гартал сууж байна. Баруун гар юм уу? Манай салааны зэрэг бас сайхан нэмсгэлтэй харагдаж шүү. Тийм. Тэгээд яг одоо энд бол яг манай 3 дугаар салааны халагдтай халагдсан дайчит маань харагдаж байна. Ястаа гоё юм аа. Ингээд нэг салаанд байна гэдэг бол бүхэл л нөгөө нэг одоо шинэ нөгөө баяр уйтгаргоо нэг одоо юу байдгийг зовлон зүдгүүр жишээ нь төсөр тишээр маш олон зүйлийг бол ингээд салаагаараа
одоо шинэ мэдэрдэг болов уу гэж бодож байна. За нөгөө талаар та хоёрын хувьд хэм бол бүр маш амжилттай байгаа. Энд байгаа маш олон медаль, өргөмжлөл, сонин сэтгүүл ингээд бүх зүйлүүдийг бол авсан байгаа. Бид нар ч бас товчхон дүр төрөл юу юу. За тийм манай мөхтөр маань эхэл. За би одоо татагдаж очиод тангаа өргөснийхөө дараа пауэрлифтинг спортоор 12 сараас хойш штабынар дэдөрнтэйгээ би гамбуттай. Тэгээд төвшин жаргал бас өөр манай өмнө зэрэгтэй нэлч бэлтгэлээж эхэлсэн. Хамгийн ихний тэмцээний дүүргийн аваргын хүрэл аваад тэрнээс хойшоо улсын аваргын мөнгө, буруу удаагийн мөнгө. Азийн аваргын мөнгө. Азийн аваргаас мөнгө медаль. Ийм богино хугацаанд асар их амжилт хамгаалалт болгох хэрэгтэй шахалтын авраг. Шалгуур тэмцээнд багаараа оролцож байна. Тэгээд бит хоёр би алт. Бит хоёр бас яг нэгжинд орж исэн. Тэгээд яг энэ маань яг жиндээ алт аваад араас нь би яг мөнгө медаль авчихсан. Оо. Яг манай ангийн хүмүүс энд одоо энд та хүсэл яг өргөжлөн байна. Аха. Тэгээд ангиараа яг хил хамгаалах байгууллагыг нийлбэр дүнгээрээ нэгдүгээр байранд оруулах гэсэн юм байна. Сайхан юм аа. За мөн хилийн төлөө тэмдэгэр шагнагдсан. За хилийн төлөө тэмдэг нь яг одоо энд харагдчихээн. Энд ч үнэмлэх нь байна. Энэ яг ямар ч үүтэ тэмдэг вэ? За миний хувьд болохоор яг маасаа манай мөхтөр маань татдаг хэллээ. Манай яг маань хилийн инженери анги. Тэгээд би болохоор яг инженерт инженерийн албанд яг үүрэг гүйцэтгээд хилийн Скватер аймгийн Эрдэнэ цагаан онгон гэсэн хоёр сумын хариуцсан хэсэгт болохоор яг хилийн инженерийн ажил гүйцэтгэж яг 83 км торон саа татах ажилтыг гарлы олцсон байт. Одоо шинэ энэ л да улсын хил хамгаалалтад оруулсан хувь нэмрийг тань үнэлж Монгол улсын хилийн төлөө тэмдгээр шагнава гэсэн байна. Энэ төвшин жаргал таныг гэсэн. А тэгэхээр яг энэ мөч бол үнэхээр гоё юм байна. Маш гоё. Яг би тухайн үед яг ангийн зөвчөөсөө шагналаа авчаад 9 сарын 17-нд тэр маань хилчтийн баяр ярьсан л да. Тэгээд хилчтийн баяраар би яг тухайн энэ хүч шагналаа авчаад яг нөлөөмстэй авчсан. Ойлж авчсан. Яг тухайн үед ингээд ядарч байсан ч юм уу эсвэл ингээд бороо орж явах төвтл ингээд тороодтал даарч үжсэн тэр бүх үед маань ингээд нүдэн тарагдаад яг тэгэл яалч үгэл нүднээс нүднээс гараад авчихсан байна. Ямар гоё юм бэ. Мөнхтрийн үед бас ингэдээр байгаа тэмдэг ямар вэ? Тэр ямар тэмдэг байв? Би яг харахгүй нөгөө фитнесийг харилцдаг эрхлэгч нь байсан. Тэгээд ч одоо банк тэмцээн уралдаанд оролцоод энэ бол тамирчин дайчин гэдэг. Оо ямар гоё юм бэ. Тамирчин хаан юу нэг байгаа. Сэргийл гэсэн. Үнэлэх юу гавч ирсэн үү? Үнэлэх бол яг энтэй адилхан үнэлэх байдаг. Тэгээд тэрийг харах авчрааг байна те. Харах авчраа. Гэтэ ямар гоё тэмдэг бас. Тамирчин дайчин. Тамирчин дайчин. Тамирчин дайчин. Гоё юм аа. Хоёрын хувьд одоо яг жилийн өмнө цэрэгт явахын өмнөх та хоёр за одоогийн та хоёр хоёрын хооронд ямар ялгаа вэ? Юу өөрчлөгдөв? Юу сурч мэдв? За мэдээж маш их ялгаа байгаа. Одоо жишээлбэл ингэж хэлэх юм бол би одоо яг өөрөнгө нэг тийм цагаан гартаа байсан гэдэг юм бийцэн. Одоо нэг аливаа нэг тийм харбор ажил ихтэй жоон таарахын ч юм уу тийм их үү. Тэгээд яг хурц жоотуул оо мэтэр яг тийм барьдаггүй нөхөр байж байгаа. Цэрэгт яваад очижсэн маш сайн гарамгаа эзэмш сурсан гэж одоо л юм хэлж байна. Тэгээд цэргийн албанд ингээд захирагч дарга нартай харьцахын тулд ингээд заавал өмнө илтгдэг эрхэм ахмадад илтгэе ч юм уу, эрхэм хурандаа илтгэе ч юм уу илтгэж яагаад тэгээд яг тухайн өөрхөө бод санааг илэрхийлдэг учраас одоо нэг яг тэр илтгэж явах явцдаа хүн толгоон дотор яг хэл хүүгээ бодоод тэр маань яаж юм бэ гэхэлэр одоо амьдрал дээр гараад гэсэн яг хин нэгнтэй харьцахтаа заавал хэл хүүгээ наа бодчих ярьдаг ч юм уу тий. Одоо шууд ингээд бодохгүйгээр шууд амнасаа үг урсгадаг яг тиймэрхүү биш болгож байгаа. Тунгаадаг болж шүү дээ. Заавал тунгааж аж нөгөө хүмүүс маань ингээд асуултаа асуугаад 2-3 секунд юм уу дотроо бодчих гэж суудаад тгий хариулт. Тийм сул суртэ суртэ болж ирж байгаа шүү дээ. Мөхтөрийн хувьд бас зан чанарын хувьд ямар ямар өөрчлөлтүүд гарсан гэж бодож байна. Зан чанарын хувьд одоо илүү одоо дараахан тийм нам суусан тийм. Нам суусан. Тийм хүмүүс яг мөнгө дуулдаг. Мөн сонсдог. Хэрвээ юуг үгийг өөр төр нэг тусгаж аваад өнөөд гутраад байдгүй хамгийн зүгээр. Аа байж гэл юм даа гэсэн. За энд бас мөнгөртөгөө холбоотой нэг зүйлийг унш танилцуулъя. Энэ бол үзэгчтэй эх орны манай гэсэн сонирн байгаа. Энэ сонирн бол маш түүхэн сонирн. 79 төгсөлтэй хөвлөгдөж байгаа. Тэгээд 10 хоног тутам бол хөвлөгддөг юм сонирн байгаа. Энэ дэр бол манай мөнгөтөр маань бас сонирн гарсан байна. Миний ойрын зорилго бол спортын дид мастраа гэдгсэн байна. Тэгэхээр одоо яг спортын дид мастраа харах аваагүй байна. Авцсан. Энэ сонирдор нь одоо Аз аврагыг авсан. Оо, энэ дээр асаагаа. Оо, энэ мастраа авсан гэсэн сонирдор. За одоо яг энэ
үнээр мундаг юм аа. Өөрийнхөө яг энэ зорилгыг одоо биелүүлээ. Медаль нь одоо тэр Ази аврагын доотлт байгаа. Аха. Мунд медаль. Ямар мундаг юм бэ? Үнээр гой бахархмаар. Нимж нэг зүйл дөрж хэлгээд энэ намаг 2 дугаар байранд оруулсан хүн болохоор яг манаа ингэдэ миний дээд оны ахлаг төрүүлч залуу. Наадтай нэг жинд өрсөлдөд. Аха. Тэгээд тэр алтыг аваад би яг таах дүгүн болохоор тэгээд мөнгө нь авчихсан. Аха. Тэгээд 2.5 кг дээр дороороо тэгээд. Тийм бас яг манай хэд алт таажсан залуу. Аха. Тийм бас. Гэтэл ер нь танаа салаа бас их хамгийн медаль шигэнлийн төүц юм шүү. Тийм. Анзаараад хэрэг ердөө хоёр хүний авсан зүйлүүд нь юм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нэг салаанда одоо хичнээн юм бэ? За, нэг салаанда ерөнхийдөө бол зэрэг 25-аас 30 зэрэг байдаг. Аха. Тэгээд нөгөө талаар бас нэг зүйлийг хэлэхгүй. Мэдээж шинэ зэрэг орлоо, шинэ зэрэг тий? Шинэ коуч гэж хэлдэг. За, ингээд цаг хугацаа өлрөө одсны дараа дараагийн ээлж маань ирээд ирэхээр эхний хэсгээс ингээ халагдаад ирнэ халт зэрэг болоо тий. Тэгээд халт зэрэг болох мэдрэмж ямар юм? За, одоо бид нөгөө жаач гэж бас ингээ хэлдэг тий. За, яг миний хувьд болохоор ингээ халт зэрэг болох яг мэдрэмжээ жоон хожуу авсан. Яагаад гэвэл хилийн инженерийн ажилд үүрэг гүйцэтгээд хилдэгүр явж байгаа болохоор тэгээд яг хилийн инженерийн ажлаа би чиг 7 сарын 4-нд дуусгаж ирчээд тэгээд түрүүдсээ чи манай дүүнэр өрөө төрчээс ахнар байхгүй болсон. Дүүн би чийг болохоор 7 нөхрийнхөө хамт тэгээд ахлахч офицеруудаар ахлуулаад яг бүлэг 4 сарын 22-нд буюу шинэ зэрэг багтаа гарч ирсэн. Тэгээд гэсэн чи 7 сарын 4-нд түрүүдсээ чи ахнар байхгүй шинэ зэрэгүүд яг тэр ротод байжсан болохоор тэгээд айгүй нэг тийм эйгүү бишэрлээд чи юм уу тийм үү мэдэрчтэй л байсан да. Тэгээд ах байх мэдрэмж бол энэ айгүй сайхан басна. Тэгээд түүний дүүнэртэй юм зааж сурсан хүний ах шиг ах байл гэж бид бодсон. Мөхтрийн миний хувьд болохоор би шууд инженер ажиллаж байгааг зүгээр яг тэмцээндээ бэлдээл роттой бийжсэн. Тэгээд дүүнэр ирсэн. Тэгээд дүүнэртээ одоо эхнээс нь ахуулаад юмнуудын заазах тав яаж чадах уу? Одоо өөртөөхөө өөртөө яаж алах уу гэшихүү гэдгийг цуг хараал цуг заалцал. Тэгээд ерөнхийдөө тэднийг цуг хоолнд ороод бид нар яг ингээд юу бол шууд шууд ингээд ах болсон шууд хаал зэрэг болсон гэсэн мэдрэмж илүү. За, эднэрийн гаяг эхлийн юм сургай тэгэл сайхан дараад нь найз нөхөрлөө одоо халагдсан зөвхөн холбоотой тийм найз бодлоо тийм бодлоо. Халагдмааргүй бүр гонгтой санагдсан уу? Мэдээж маш гонгтой санагдсан байсан. Яг тэр сүүлийн оронтой явж байгаа мөчтлээр маш их тэгж тийм хорогдох сэтгэл агай төрчихсэн. Аа. Хоёр үед бас дөрөлгийнх нь бас ярилцах цаг дуусчихын тэгээд нийт яг энэ залуучууд маань тий сэрэхт явах талаас нь бас уриалахгүй. Яг тэгвэл маш олон залуучууд байгаа. Магадгүй дөрөлгийн сайн нэрийг ингэ сонсоод сэрэхт явах уугүй юу гэсэн эргэлзээтэй сууж байгаа залуучууд дүртэл хоёрын урмын өгөхгүй. За, өнөөдрөөс нэр яг цэрэг талаа эхэлж байгаа юм байлээ. 2019 оны 2 дугаар ажилт гэж гисэн үү. Яг бид дөрвөн ярилцаж сууж байгаа энэ сэдв бол яг хамгийн халуун сэдв гэж ойлгож байгаа юм байна. Тэгээ эцэг эхчүүд маань үзэж байгаа мэдээж залуучууд маань ч гэсэн үзэж байгаа. Тэгээ та нартай хандаж хэлэхэд бол цэргийн алба бол маш сайхан алба. Та өөрөө одоо цэргийн албанд явсанаа насан туршихан өөрхөн хамгийн гоё, хамгийн сайхан туршмжийг үлдэн. Тэгээд хамгийн бат бөх гэсэн хүмүүсийг ингэж өөртөө бүрдүүлэн хамгийн сайхан анд нөхдүүдээр та өөрөө хүрээлүүлнэ гэж ойлцлоо. Тэгээд одоо түүний таны хэлсэн чинь одоо цөмөс сэргээс цухтаагаад байгаа гэсэн асуулууд угсаа зөндөө байдаг. Эсвэл араа алгадаа мөнгөөр хаалгадаг тийм асуудлууд. Одоо залуустай гэж өрөөлж хэлэхэд одоо тэр асуудлыг цэглэх гэсэн тийм өрөөлөх хэлмээр байна. Цэрэгтээ яваад нэг л жил яваад ирнэ. Эсвэл за бол нэг жилийн зэрэг одоо ихтэй дэг бол оюутан цэрэгтээ яваад Ямар ч зүйл сайхан мэдээд их тий мэдээд ааха Монгол улсын төлөө зөвхөн за баярлалаа хоёр дээр сумаа сонирхолтой да маш их бахархан бахархмаар сэтгэл төрлөө баярлалаа баярлалаа хоёр цаг амжилт хүсье баярлалаа за баярлалаа